баярлалаа. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл орж ирж байна. А төрөөчийн хууль маань одоо бас хүчингү болоод энэ шинжилсэн хуулиар одоо монголчууд явах нэ гэж ойлгож байгаа. Энэ их сайн хууль болоосоо гэж бас их хүсэж байна л да. За улсын доторх жижиг улс бол яалтчгүй л одоо өрх айл гэр бүл байдаг. Тэгэхээр хүүхдийн суур хүмүүжил, за хүүхдийн одоо боловсрол, уламжлалт, зан үйл, соёл, энэ болгоныг одоо ярих зайлшгүй юм шаарлах гарч ирээд байгаа маа. За төрүүчийн одоо нийгмийн үед, социализм үед бол 50-60 оноос эхлээд энэ соёлын хөвсгөл гадны одоо нөлөөгөөр бид бүхэн уламжлалаа ер нь баг алдсан. За нүүдсийн соёлын иргэншил энэ малчаард иргэд л одоо орон нутгийн хүмүүс л одоо үүнийг одоо сайн ярьж хэлж чаддаг иймэрхүү хүмүүс нь бас одоо цөөрч байна. Тийм болохоор бид бүхэн өнөө удаан жил олон мянган жил энэ одоо нүүдсийн соёлын иргэншил мал аж ахуй цонкос энэ амьдралаар амьдраад ирсэн үр хүүхдээ яаж боловсруулах вэ, хүмүүжүүлэх үү, ийм арга ухаан биднэрт бол хангалттай байдаг. За наад зах нь л ихэд одоо тэнгэр хангаагаа шинжих, мал сүргээ одоо адуулах, сүү сайлаа одоо боловсруулах, амьдрах ухаан бол хангалттай байдаг. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд энэ одоо боловсруулыг олгох зайлшгүй юм шаарлалтаа байгаа. Энийг одоо хууль санаачлагч энэ дэд ажлын хэсэг бас анхаарч энэ дээр одоо ямар байдалтай одоо зөвл залтыг оруулах вэ гэж ийм нэг асуулт байна. За нөгөө тэгвэр өсвөр насны хүүхдүүд нэгдүгээр ангиас эхлээд мэндлэх, хүндлэх. За тэгэл нөгөө ардын уламжлал тоглоом наадгаа гэдгээр ингэж одоо сургамаар байгаа. 12 дугаар анги төгсөхөд амьдрах ухаан гэдэг хичээлийг заагаад тодорхой хэмжээний одоо боловсролыг олох зайлшгүй шаардлагатай. Нөгөө талаар одоо баталгаатай гэр бүл, эрүүл хүүхэд төрүүлж байгаа тэр гэр бүлийг бол шууд дэмжих хэрэгтэй. Бид бүхэнд ирсэн мэдээлэлээр бол монголчуудын одоо нилийн өндөр хөвтө одоо цус ойртолд явагдаад байна гэсэн юм болгоомжлол байгаа. Тэгэхээр энэ одоо хуулинд ийм энэ зүйл залтыг одоо суулгах бүрэн боломж байгаа гэж бодож байгаа. Энэ талаар одоо та нөхдүүд бас санал хэлээч, эргээ тодрол. За хин чин зэрэгсэд хариулах уу? За сөхөт гүшүүний асуултанд хариулъя. Би бол сөхөт гүшүүнтэй бол санал бол нэг байгаа. Ер нь бол хүний хүүхдийн хүмүүжил, төлөвшөл, боловсрал гэр бүлийн одоо орчинд хөгждөг, төлөвшдөг гэдэгтээ би санал бол нэг байна. Ер нь манай гэр бүл судлаач ч гэсэн ярьдаг гэр бүл хүний амьдралын микро эдийн засгийн одоо орчин гэдэг ийм одоо бас өнцгөөч одоо ярьдаг. Манай Мөнхөөгөө бас суу доктор эдрэгэд бас энэ одоо чиглэл нэлээ мэрэгссэн ийм одоо усууд бол байна. Тэгээ бас нэмэлт бол хариулт бол өгөхч бодож байна. Гэр бүлийн тухай хуулинд бид түрүү хэлсэн энэ одоогийн мөрдөж байгаа хууль бол үндсэндээ 99 онд батлагдсан 20-од орчим одоо жил бол хэрэгжиж байна. 6 удаа нэмэлт өөрчлөлт бол орсон байдаг. 6 удаа нэмэлт өөрчлөлт орохтой бол гэр бүлийн харилцаатай холбоотой асуудлыг боловсронгуй олгох төгөлдөржүүлэх чиглэлээр бол өөрчлөлт бол орсон гэхээс илүүтэйгээр бусад хуулиудад орсон өөрчлөлтийг дагаж одоо бас өөрчлөлт одоо орсон ийм асуудлууд бол байгаа. Тийм учраас энэ удаа бид гэр бүлийн тухай хуулийн төсөлдөө хэд хэдэн одоо чиглэлийн зохицуултыг нэмж оруулж байгаа. Ялангуяа гэр бүлийг төрөөс одоо дэмжих, хамгаалах одоо чиглэлийн асуудлыг шинээр бол оруулж ирж байгаа. За тэжээнд итэг асран хамгаалах, харгалзан дэмжих одоо харилцааг боловсруулах болох толботой асуудлуудыг оруулж ирж байгаа. За хүүхэд хамгааллын одоо чиглэлээ саяны сөхөт гүшиний асууж байгаа энэ одоо чиглэлийн асуудлуудыг үндсэнд нь энэ чиглэлээ сошинер бол оруулж ирж байгаа. За мөн одоо сошинер ерөөсөө оруулж ирж байгаа асуудлын өмнөх хуулинд бол зохицуулагдгүй байсан. За хоёр хөдөлмөр нэг онголын сайд хууль зүйн дотоод хэргийн сайд нарын одоо хамтарсан тушаалаа шийдэж ирсэн хүүхэд өрчлөлттэй холбоотой харилцааны асуудлыг боловсруулах болохоор хуулинд бол сошинер оруулж ирж байгаа. Энэ одоо асуудлыг хуулиар одоо зохицуулдаг одоо болгож байгаа юм бол нэлээд тийм давуу таашлуулгатай гэж үзэж байна. За нэг үүлэхт бидний сүүлийн 20 жилийн хүүхдийн хүмүүжил төлөвшөлттэй холбоотой асуудлыг одоо бас төрийн бодлогын гадна анхаарлын одоо гадна орхитуулж ирсэн гэдэгтээ би бол хөөнийхөө хөвдөч гэсэн бас санал бол нэг байдаг.
сүүлийн 20 жил бид хүүхдүүдтэй боловсролтой болох, эрдэмтэд болох гэдэг асуудлыг тэргүй ээлжинд бол тавьдаг. Хүүхдийнхээ хүмүүжил төлөвчлийн удаа асуудлыг бас орхитуулж ирсэн байна гэж бид бол бас бол харж байгаа. Шолонхон хэлэхэд манай эцэг эхчүүд ч гэсэн хүүхдийн эрүүл мэндийн асуудлыг эмнэлгийн байгууллагад даатгаад, хүүхдийнхээ боловсрол хүмүүжилтэй холбоотой асуудлыг зөвхөн сургуульд багшид одоо даатгаад одоо орхитдаг. Тэгээ ерөөсөө хүүхдийн хүмүүжил төлөвшөл боловсролын асуудлыг миний хүүхдийг сайн одоо болгож хүмүүжүүлэхгүй байна, сайн одоо боловсрол олохгүй байна гэж багш сургууль хүмүүжүүлэгчдээ л одоо яриахаас биш, би эцэг их өөрөө одоо ямар үүрэгтэй вэ гэдэг талаар бас нэлээд орхитуулж ирсэн. Тийм учраас бол энэ хууль яруулын эцэг эхчүүдийн бас үүрэг хариуцлага нэлээд одоо бас чангатгаж оруулж байгаа. За гол нь энэ хүүхдийн эрхч одоо зөрчигдөхгүй байх, хүүхдийн одоо өмчлөх эрхтэй байхтай холбоотой асуудлыг нэлээд бас оруулж өгч байгаа. За төгсгөлт нь хэлэхэд тэр сөхөдгчүүд сайн яриад байгаа, би бол санал бол нэг байгаа. Хүүхдэд сургуулийн өмнөх болоод сургуулийн наснаас нь одоо бас энэ наснаасных нь одоо онцлог тохирсон хүмүүжил төлөвшөл боловсрал гэр бүлийн одоо харилцааны одоо тухайн чиглэлээр бол сургуульт одоо явуулдаг байх ийм одоо чиглэлээр нь хуйланд одоо бас оруулж игэж байгаа нь томоохон бас ачаал бүгдлээ хэс гарах болов гэж болоод бодож байгаа. Ингэж чадах юм бол энэ хүүхдийг сургуулийн өмнөх одоо боловсрал нь ерөнхий боловсролын сургуулиуд нь хүүхдийн хүмүүжил төлөвшөлтэй холбоотой гэр бүлийн асуудлаар ч гэсэн бас энэ одоо өргөн утгаар сурвалт одоо явуулдаг байх, ойлголт одоо өгдөг байх ийм одоо чиглэлийн асуудлыг боловсролын салбарын одоо хариуцах одоо асуудал нэлээ одоо нэлээ гүнзгий оруулж игэж байгаа гэдгийг хэлээ. Тэгээд манай ажлын хэсэг эрдэмтэд судлаачид бас тодорхой нэм. За нэмж ажлын хэсгээс хариулах уу? Сүх хатгшууны асуултанд хариулах аа. 86 дугаар микрофон. Найн 6 дугаар микрофон. За их баярлалаа. Их хурлын эрхэм гишүүд энэ өдрийн төм амар амар болоо айлтгая. Тэгээ сая эрхэм гишүүн сөхөд их чухал асуулт асуулаа. Энэ ер нь гэр бүлийн хөгжил, гэр бүл гэдэг бол удмын сангийн аюулгүй байдал, соёл иргэншлийн аюулгүй байдал, хүний амьжиргааны аюулгүй байдал бол гэр бүл дотор үндэслэн байдаг. Ийм одоо үчиртэй учраас гэр бүл гэдэг бол нийгмийн хөгжилд бол хамгийн тэргүүлэх институт байдаг. Тэгэхээр энэ институтийн хувьд бол гэр бүлийн хүрээний өв соёлыг сэргээн хөгжүүлэх асуудал Монголын нийгэмд 1960 оноос эхлээд өдөөгөө хүртэл мартагцаар яваа сүлдээ хүний ой санамж нэг суу зохион болчих юм аа. Тийм ч учраас бидний өнөөдрийн өсгөн байжлууд байгаа үр садууд маань өөрөө өөрийгөө таньж мэдхгүй, өв соёлоо мэдхгүй, ёс суртахуунгүй ийм зал өсвөр үеийнхнийг бид бойжлуулаад байгаа. Тэгэхээр энэ одоо айхтар алдагдал юу гэвэл орон зайг бид одоо яаралтай сэргээж гэр бүлийнхэн өв соёлыг үр хүүхдэд өвлүүлдэг чадварыг эцэг ихэд өвлүүлэх, төвгөрөнд дамжуулж үр хүүхдэд суулгах асуудал онцгой чухал үнцэнтэй болсон учраас энэ хуулийн төсөлд бол гэр бүлийн өв соёлыг үр удамдан өвлүүлэх асуудал бол тодорхой хэмжээгээр сууж өгсөн байгаа. Үүнийг одоо нэлээд гүнзгийрүүлж чамбайруулах асуудал бас гарч ирэх байх. Их хурлын эрхэм гишүүн ийм сайхан асуудал тавьсан гэж талархаж байна. За дараагийн нэг асуудал бол бид нэр гэр бүлийн өв соёлын боловсролыг дэлхийчилсэн боловсролтой холж хутгаад байдаг. Тэр дэлхийчилсэн боловсролоор үр хүүхдэд өсгөн боож болно гэж хамгийн түрүүнд анхаарал гэр бүлийн өв соёлын боловсролыг мартагнаад байдаг нь үнэхээр бидний хувьд одоо их юу яаж болцгоо ийм чухал үнцэнтэй зүйл юм аа, орхиж болохгүй. Тийм ч учраас ер нь цай сайжтан боловсролыг бол гэр бүлийн өв соёлын язгуур боловсрол, дэлхийчилсэн боловсрол гэж ингэж ялгаж салгаж сурах нь бидэнд их үнцэнтэй магсын санааг энэ дашрамд хэлгэн зүйтэй гэж бодож байна. Тэгээд цаашдаа энэ гэр бүлийн өв соёлын гэр бүлийн тохиолын хуулинд бол үр хүүхдийг ерөнхий боловсролын сургуульд Монгол өв соёлын боловсролыг шатлан олгодог бас тийм заалтыг бол баяжуулж оруулах нь зүйтэй гэж одоо бид үзэж байгаа. Зөвхөн хуулийн төсөл бол бас энэний санаа бол байж байгаамаа. За баярлалаа. За
За, сүхэтгшүүн тодруулъя. За, альва нэг улс үндэстэн бол өөрсдийнхөө онцлог байдал, давуу чанарыг бол өөр хөвгөдтэй заавал ухааруулж ингэ суулгаад өгд юм байл л дээ. Японд л гэхэд одоо дунд сургуульд миний сайхан Япоор ингээл бүх одоо муучуудаараа улс улсаа нийтэд нь одоо мэдгэчихжээ. Тэгээд тэр хүүхэд их орно мэдчихэж одоо бусдыг харьцуулж үзэх нь шүү дээ. Тийм болохоор энэ одоо ерөнхий боловсролын дунд сургуульд Монгол улсынхаа 21 аймаг 330 сумыг одоо үздэг бах, мэддэг бах түүнийг. Говь нь ямар байдгийг, хангай нь ямар байдгийг, тал хэрийн бүс нь ямар байдгийг гих мэдчихлээ. За нөгөө талаар бид нар чи ямар одоо их зузаан намтар түүхтэй улс үлээ гэдэг. Ямар ямар үндэстүүд одоо зонкилж амьдэрдэг үлээ гэдэг. Тэр хүмүүс нь одоо амин зуулга нь юу юм, соёл нь юу юм, онцлог нь юу юм гэдэг. Ингээд мэдээд авах юм бол бид нэр одоо Батсуур доктор яриад байгаа тэр гэр бүлийн өв соёл гэдэг рүү ороод. Нэг минут л та. Тий. За. За чин зөргсэд. Ер нь бол ерхээ сайдаас өгж байгаа чиглэл байгаа, засгийн газраас баримтлагдсан чиглэл байгаа нэг хүүхдийн одоо хүмүүжил, төлөвшөл, боловсролтой холбоотой асуудлаар, гэр бүлийн хөгжлийн одоо асуудлаар бас энэ соёон гүйгээр үлэх асуу ажлыг одоо бид одоо сүүлийн 20 жил орхидуулж ирсэн байна гэдэг асууд нэлээх яригдж байгаа. Энэ одоо чиглэлээс засгийн газар нэлээд бас анхаарч хандуулж ажиллаж байгаа. Энэ хүрээндээ бид нар Монголын үндэсний арайдууд телевизтэй хамтраад хүүхдийн хүмүүжил, төлөвшөл, боловсрол, гэр бүлийн одоо хөгжлийн одоо харилцааны асуудлаар үндэсний телевизтэй хамтраад 24 цагийн нэвтрүүлгийн нэвтрүүлэгтэй одоо голыг гэж ярьж байгаа. Ингиж одоо чадах юм бол энэ түүх соёлын бас судлах ахмадуудаа хүн тэтгэх зан заншил өв уламжлалыг одоо хөх залуучуудад зааж сургах таниулах гэдэг ийм одоо тань мэдхүн чиглэлийн соёон гүйгээр үл чиглэлийн одоо бас ажил нэлээ ахис одоо гархуулах гэж бодож байгаа. Тийм учраас бид нар удахгүй энэ сугыг одоо нээ. За Батмар гэсэн.